Уулзсан хүмүүсдээ баярлалаа. Өнөөдөр бол бидний баярын өдөр. 2025 оны эхний улирал дажгүй өнгөрч дууслаа. Тодорхой хэмжээнд тэмцээнд түрүүлж чадаагүй ч гэсэн бас аягүй бас чамлахааргүй амжилт үзүүлсэн гэж харж байгаа. Эхний улирал амжилттай дуусгасан гээд ерөнхий тренер маань ер нь маш том болж байгаа. Одоо цаашаа ч гэсэн энэ амжилтаа улам их одоо ахиулаад улам л цаашаа явахыг зорих болно бид хэдийн зүгээс бол. За, 2025 оны 2 дугаар улиралдаа амжилттай ахиулахыг хичээнэ. Тэгээд манай баг маш олон фэнтэй, маш олон дагагчтай болсон харагдаж байна. Fan base гэдэг зүйл бол бас чухал. Та хэд байхгүй бол энэ спорт те бид хэднийг үзэх хүн байхгүй, бид хэд ингэж тоглож байхгүй. Бүтэн цогц өдрийн хөтөлбөртэй ер нь маш гоё болно гэж бодож байгаа. Дуртай дуу мөн дээрээ жоохон попер мопрод гаргах сургатай байсан. Тэр мөрөөр надад маш их таалагдж байгаа. Ер нь шинэлэг байгаа. Бүхий л тэмцээний туршид бидний ард биднийг дэмждэг бүх фэнүүдэд маш их баярлалаа гэдгээ хэлье. Та хэд байгаагүй учраас нэлээд уулзалтаа та бүхэн маань бид хэдийг дэмжсээр л байгаарай. Та бүхэндээ үргэлж дэмждэгт баярлалаа. Биднийг үргэлжлүүлэн дэмжээрэй. Фэнүүдэд маш их баярлалаа. Биднийг дэмждэг. Бид нар бол хичээгээ цаашаа явна. Баярлалаа. Ард маань бат зогсдогт маш их баярлалаа шүү. Тэгээд хамтдаа нэг өдрийг хүчлэлгүй хүртэцгээе. Та хэд тэгээд байгаа болохоор ийм баг шүү гэж хэлээд та хэд хайртай шүү. Энэ өдрийг гоё өнгөрүүлээрэй. Йоо, ингээд. Би энэ аймар ашигтай байдалтай шүү. Эндээс биш байвал яах вэ? Сайн байцгаана уу, та бүхэнд өдрийн мэнд хүргэе. Хаашаа хараад байгаа юм бэ? Наашаа, наашаа. Наашаагаа хараарай. Харин тийм бүгдээрээ ингэдий намайг гараад ирэхээр өө гэдэг. За, баярлалаа манайхан. Түр зуур манайхан жоохон алдаа гарчлаа, уучлаарай гэдэг. Бүгдээрээ наашаа харж байгаа та нарын ай санамжийг нэг устгаах юм. За, бүгдээрээ шууд харилцчих гэдэг. За, бүгдээрээ яг гоё эхэлж байгаа юм шиг хамтдаа бүгдээрээ эхэлцгээе. Бүгдээрээ сайн байцгаана уу, та бүхэнд өдрийн мэнд хүргэе. Монголын үнэнч фэнүүдийг дахин нэг сонсъё.